Сайн байцгаана уу? Би лид үзэгч Тавга байна. Тэгэхээр бидний өдрийн төслийн хүрээнд залуучуудтай улс төрийн оролцоо болон бусад зэдвэр ярилцж байгаа блогийн маань 3 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдөр би маркетинг, сошиал маркетинг мэрэгчлэн хутлсаар за социологч Инх Бадрал, за мөн жүжигчин, трейнер Одгирл надад ярилцаар хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр улс төрийн оролцооны талаар мэдээж хэрэг тавхны туршлагаас эхэлж сумаар байна л да. Улс төрийн оролцоогоо маш богинохон дүгнжихгүй хідэн сонгуульд оролцож исэн нам штаб улс төрчтэй хамтарч ажиллаж исэн үү? Тэр нь ямар санагдсан бэ гэдэгс хутсаараас эхлэдэг үү? Тамина таслалтай байна. Би одоо яг 3 дахь сонгуулаа энэ жил өгсөн. Тэгээд сая хамгийн анхны удаа сонгуул дээр өөрөө яг ажиллаж үзээд өмнө нь сонирхдаг байсан. Тэгээд ийм юм болд юм уу гэд нэг хальт нээсэн. Тэгмэл Тэгэхээр яг нөгөө улс төр судлал модлоор сураг байв те. Сураг уу. Ер нь мэдлэг айгүй хомс. Хомс уу. За социологч хүмүүс бол улс төр заавал судлах хэрэгтэй байх те. Нийгмийн байгууламжийг. Тэгэхээр сонин сонин төслүүд дээр бас оролцож исэн. Тэгэхээр өөрийнхөө улс төрийн туршлагыг базаж ярьж өгөхгүй. Үүдэн ирэх айгүй урт юм болохгүй. Гэхдээ улс төр судлал гэдэг юм уу? Одоо нийгмийн улс төрийн чиглэлээр судлаа хийж байгаа хүмүүс үл нэг улс төрч гэдгээр нэг тийм айгүй өөрөөр хараад байдаг юм аа. Нэг зүг болоод гэтэл бол нөө судлааны хүрээ чигс бол нэг хөргөн. Тэгэхээр залуучуудын энд оролцох, сонирхох боломж нь зөвхөн тэр нэг одоо нөгөө нийтээр хардаг улс төр гэдэг бол бас илүү хөргөн гэдгийг эхлээд бид ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бидний хувьд бол нөгөө улс төрийн судалгаануудыг бол мэдээж хийж ирсэн. Тэрнээс гадна бол улс төрчдийн хянах чиглэлийн энэ төслүүдийг бас санаачлаад байгуулах дээр бид хэрэгжүүлээд явж байгаа. Хянах хариуцлагаж болох те. Улс төр бол нөгөө сонирхдаг гэдгээс яагаад нэр нөгөө байнгын ажлын маань бас нэг хэсэг ер нь болоод явж байгаа. Одгирлын хувьд сая бас гадаадад ажиллаж байгаа, нарны зэрэгт ажиллаж байгаад ирсэн гэсэн. Сүүлийн ер нь хідэн сонгуульд оролцож байсан бай. Би дандаа л гадаадад ажиллаж хараад байдаг гэсэн сонгуулаар би нэг өнгөрсөн ерөнхийлөгчийн сонгуул 17 онд те тэр би ер оч санал өгч гэсэн. Тэгээ саяны сонгуулийн үеэр бол би яг Бостонд байсан. Тэгээд үйл явцын бүх мэдээллийг уншаал гэсэн л да Icon segment-эс. Тэгээл одоо тойрогт ямар хүн орж ийн тэр мөрөнд хөтөлбөр энэ төрний уншаал. Тэгээл ерөөхдөө холоос л зөвөр мэдээлэл авч ирсэн бол оролцож ил чадааг. Тийм тийм яг энэ удаагийн улсын хурлын сонгуулиар бас гадаад байгаа монголчуудаас санал авах боломж бол гацсан байсан. Гацсан байсан. Тэгээ бүх санал авах хүсэлтэй хүмүүс зөндөө л гэсэн баг. Тэгээд чадаагүй тиймэрхүү. Зарим нэр дэвшигчид бас оролцож чадаагүй гэдэг гомдлоос тэгэл онлайн уншиж исэн. Тэгэхээр оролцоог манайхан болохоор очиод санал өгөөл тэгэл оролцоод дуусчихин гэж боддог. Оролцоог арай агсан түвшинд байх ёстой гэж бол олон хүмүүс болон энэ засаглал судлалтай хүмүүс хэлээд байдаг. Тэр нь чи санал өгсөн бол тухайн танаа хорооны сөөх вэ нүү те компани төлөөлөл үдирдах зөвлөл вэ нүү тэр хүмүүсээс хариуцлага нэхэхийг мэрэгжлийн түвшинд хариуцлага нэхэхийг бол оролцооны одоо дараагийн шат гэж хараад байгаа шиг байна л да. Тэгэхээр тийм оролцоо таад амжилттай хийж исэн нь жишээлбэл та манай тойргоо сонгоцсон гишүүн шүү дээ. Тэгэхээр та манай тойргоо сонгоцсон болохоор яг энэ хорооны орчмыг чим энэ тойргийн орчмыг чим үү та Монгол улсын хууль эрх зүйн орчин сайжруулахаар юу хийсэн бэ гэх дараагийн сонгуульд нөгөө нь хүрээд ирэхээр насууж исэн ч юм уу иргэдийн уулзалтанд оролцож исэн тийм сонирхолтой жишээ үл цөмөр ярилцээд хөө хин ч гэсэн байна. Оролцсон. Одоо яг уулзалт гэдэг юм те улс орлын гишүүд ч юм аль бий сур зарлаж байгаа уулзалтанд яг үнд очиж байгаа. Яа тэгэхээр нөгөө залуучуудын саналаа өгдөг нэг том шилтгааны нэг нь бол нөгөө өөр газар харилцаа гэдэг шүү дээ. Тэр шилтгаан бол над бас нэлээд олж байсан одоо тийм байгаа болохоор яг нөгөө тогтмол тэр тойрогтой их уулзалтын дээр л очиад боломжгүй байхгүй. Тийм болохоор яг тэн дээр очиж саналаа айлх гэдэг юм уу бод нөхцөл байдлаа танилцуулах. Тийм нөхцөл бол хомс дийлэнхтэй үлээ хэвэл мэдээлэл хэрэгслэх юм бусад их сурвалжуудаас тэгэхээр яг бидний хийдэг нэг үнцэн ажил судлаас ерөнхийдөө нийгмийн үйл явцтай байнгын юм ажиллаж явах шаардлага байдаг учраас мэдээллээр үл их тасардаггүй. Гэхдээ бол яг тойрог дээр ажиллаа хийсэн ажлаа тайлбарж явахт нь асуулт сууч юм харилцах. Тийм боломж үл яг үндэ гарч байгаа. Тэгэхээр орнотга шижиж орж ирсэн үү? Тийм. Би бас орнотга шижиж орж ирсэн. Тэгэхээр яг амьдарч байгаа тойрог маань юунесээ өөр өөр тохиолдол бол Улаанбаатарчуудад аюул их байдаг юм шиг санагддаг. Тэгэхээр тэрийг ингээд хөдөлгөөд тэгэхээр мэдээж хэрэг бидний оролцоо цохимжээгээр хязгаарлагдмал болчин тийм би хаан бол дүүрэгт амьдраад байдаг. Эсвэл Баянбол дүүрэгт саналаа өгөх гээд байдаг. Тэгэхээр Баянболчуудынхаа
яг хүсэл зоригийг илэрхийлсэн сайн саналаа өгч чадахгүй гэдэг айдас бас сонгууль болгонд бас төрөөд байдаг л да. Төрийн үед яг сүүлийн сонгууль дээр оролцсон гэсэн ямар санагдсан? Тэгвэл хариуцлага талтай. Айгу сони юм бэлээ бодоод үзэхээр. Би өмнө өөрөө очиж байгаагүй байхгүй уулзалт бодно. Хаана алт юм мэдгүй, хизээ алт юм мэдгүй. Ялангуяа нацэг насны хүмүүст айгу мэдээл хамаас өгдөг гэж магадгүй. Тэгээс тэгээ сонирхохгүй байдаг баг. Тэсн чи энэ жил яг ажиллаад үзсэн чинь бүхэл юм сонир санагдал. Аа, уулзалт нь ийм болд юм уу? Ийм олон уулзалт одод очт юм уу? Тэд нар ингэж мэдээл хүрэх гэж текст ингэж бэлддэг юм уу гэд. Тэсн чи хамгийн сонир бисад орондод сонголоо ажилласан байхгүй юу? Тэгээ яг бэк дээр ар дээр нэжсэн байхгүй юу? Тэгсэн чинь залуучууд амар их очиж үзсэн уулзалт бол тий. Тэгээд би гарахгүй юу? Улаанбаатар тийм залуучууд очиж үздэггүй дээ гэж бодсон чинь ялч хөө нөгөө ковид үеэс халаад орондоо ирсэн гадаадад сурч байгаа оюутнууд ээ тэр бүгдээрээ ирсэн. Хотоос ирсэн. Тий, хотоосоо ч ирсэн. Тийм болохоор айгүй ихтэй очиж үзэж байгаа юм шиг санагдсан надаа. Тэгээд асуулт асууж байгаа хүмүүс нь хөвшөө хүмүүс ихээс илүү дандаа залуучууд бүр яг анх удаа сонгууль гэж байгаа хөвгдөд. Тэгээд би бүр шокон дараа төг би ийм итэвч чармайлт гаргадгүй шүү дээ. Тэр би аль хэвээч хэн сонгогдож байгааг нэг чүтэй айтай сошлоос хараад мэднэ. Тэ ямар хүн гэдгийг мэдэхгүй мөрөөдөлтэй ч мэдэхгүй уулзалтанд нэг ч удаа очиж үзээгүй. Тэгэл аав ээж байгаа дагаал дугуулчихсан мөн аахгүй юу? Аа. Ер нь аль хийжсэн надад амар харамсдаг. Гэтэ ер нь зөриг сангийн судалгаан дээр бас нэлээд том дүндээ харагдчихсан. Эхний логуудаар бид хэлжсэн те баг 10-д 20 бүхэлдээ а өөрөө сайн мэдээлгүй сонголт хийж чадахгүй болохоор гэр бүлийнхаа гишүүнийг эмээ өвөөгөө ч юм уу аав ээжигээ дагаад санал өгдөг. Би тэрийг бол нэг тийм буруу гэж бас боддог. Яагаад тэгэхээр бидний амьдрал залуу те. Залуу хүний амьдралд чинь хүн орлогоо шийднэ, боловсролоо шийднэ, карьераа төлөвлөн, жоох хүүхдүүдтэй болно, гэр бүлээ төлөвлөн. Тэгэхээр уст дүрийн анхаарал бол сул байна гэдэг шүмжлээ айгүй хааваад байдаг тийм жил бүрийн судалгаан дээр бол гэрлийн үед юу яаж оролцож ирсэн бэ? Чи айгүй идэвхтэй мэдээллийг бол сайн хүлээж авдаг хэрэглэгч юм шиг байна шүү дээ. Санаа зовоод үзээд тийм. Тийм, саяны сонгуулаар ялангуяа арай том болцсон байсан гэх юм уу. Өмнөх хөөдт нь бол арай л нэх ус төр гэл нэх ерөөсөө анзаардаг байсан. Тэгээд сая бол ингээл яг аа манай торгоос юм хүн дэвшиж байгаа юм байна гэж автайгаа ярилцаал те та нар ямар хүн саналаа өгчихээ ингээл юм хүн мөрөө хөтөлбөртэй байгаа юм байна шүү дээ. Энэ хүн надад таалагдсан гэдэг санал бодлоо илүү нэлттэй ярилцж исэн. Тэгээд сая таалагдсан юм гэвэл нөө инстаграм юугаар өглөө циг юм байна гэдэг пэйж байсан шүү дээ те. Тэр яг залуучуудад амар их мэдээл өгсөн баг гэж бодчих ин саналаа итгэхтэй өгөөрэй гэдэг те. Тэр амар их сайн уриалга болсон баг. Тэгээд саяны сонгуулиар залуучуудын оролцоо нэлээд нэмэгдсэн байл шүү дээ. Өмнөхийг бодвол гэрнаас их авууштай гэж бодож байна тий. Бид тэ заавал Монголын улс төр гэлтгүй ер нь л дэлхийд дахинд юу болж байгааг дандаа тэгэл мэдээлэлээ уншаал яваад диг. Тэгэхээр орон нутгийн сонгуул баг энэ дугаар гарахад баг зэрэгцээд гарах бах тий. Орон нутгийн сонгуул бол бидний амьдралд илүү ойрхон гэдгийг өмнөх дугаараараа ярьсан. Одоо дөрүүлээ Монголд байж тарах бах тий. Хил нэгийг байгаа юм чинь. Тэгэхээр тоор очиж оролцсон гэж бодож байгаа юм. Оролцсон гэж бодож байгаа. Гэхдээ аймар сайн ингээд сая мэдээлэл хайгаад олсонгүй. Юун дээр Google дээр хайгаад олсонгүй, Facebook дээр хайгаад олсонгүй. Зарим нэг хүмүүс сурчлагаа ихлүүлсэн мэдээлэлд байгаа ч гэсэн яг их хурлын сонгуул шиг тийм мэдээлэл хайгаад олсонгүй зэрэгтэй. Яг хэдэн хүнэр дээр ч байгаа. Яг ямар хүн тэрний айгүй нэг тийм нөгөө дэнс том хүлхэр шиг ингэж хагаад энэс тийш ороод энэс тийш ороод уул нь хайгаад хамгийн дөрөнд гаргадчихмаар байгаа байхгүй юу? Яг чамд одоо энэ чиний энэ мэдээлэл ирж хайгаад мухурдж байгаа энэ үзэгдэл орон нутгийн сонгууль дээр болдог гэж би өөр хүмүүсээс сонсч байсан. Мэдээж их хурлын сонгууль шиг үндэсний хэмжээнд телевизээр одоо банк тий одоо плакат хевлэмэл мэдээллийн аян бол хамаагүй хязгаарлагдмал болдог гэсэн орон нутгийн сонгууль. Чи оролцно гэж бодож байгаа мэдээлэл авч байна. Би бас тий яг л хатуу сартай адилхан одоо улсын хурлын мэдээлэл амар илбэг өсөн шүү дээ тий ингээл ороод амар цэгцтэй аа ингээд яж байгаа юм. Сая одоо бол нэг тийм бас хангалттай мэдээлэлгүй л байгаа. За тэгвэл би эрүүлээд зөв. Энэ орон нутгийн сонгуулиудаар яах гэж очиж оролцох гэдэг нь одоо таагурав тий юу шийдүүлмээр байна энэ хүмүүсээр? Би яг харьяалал маань Баянзүрх дүр баггүй юу? Баянзүрх дүргийн 6 дугаар хараа. Өмнө нь орон нутгийн сонгуулийн гүйд яг нэг хэлхийд орон нутгийн сонгуулийг л орон нутгийн хэл юм байна гэж бодсон байхгүй яг нэг хотод хамаагүй гэж бодсон. Тийм. Би болоод хэлсэн чинь аа миний нөгөө нэг стресстэй байгаа манай юунд зогсоол байхгүй байрны тэр хавд тоглоомын талдаа байхгүй чинь энэ юм бэ шт гэж мэдчихэ. Тэнгүүд одоо яг
яг л тэр хамгийн их сургуулийн уртлын замын машин зах юуг нь машин явах замыг нь жоох өрөсгчихсэн сан гаражнуудыг нь авчихсан. Тэгээ нэг саксны нэг том талбай талчсан. Ядаж саксны талбай янзлах эрхийг нь надад өгчих юм бол ядаж хүмүүсээс ингэ таньдаа суулгаж агаад гоё амар гоё саксны талбай барьчихсан гэдэг нь чонгоо чи сайжруулмаар байгаа юм байна те. Бүрэлдэхүүн хамаатай юм биш үү ш. Тийм болохоор өмөр байгаахгүй юу? Чи болохоор яагаад оролцмоор байна? Нэг хүнийг өөрийгөө төлөөлүүлээд бид дүүрэг рүү явуулах гэдэг нь шүү дээ тийм. Дүүрэг рүү нөгөөх нь нийслэл рүү ч юм уу. Тэгэхээр нийслэл дүүрэг хоёрыг тэр хүмүүс өдөртөн. Тэгэхээр асуудал шийдүүлмээр байна уу? Өөртөө адилхан үнээр өөрийгөө төлөөлүүлмээр байна уу? Ямар бодол дээр очиж оролцох вэ? Тийм бас л бид нартээ бидний амьдралд илүү ойрхон асуудлууд яг тэр хүн илүү ингээд бид нартээ хамгийн ойрхон байгаа хүн шүү дээ тийм. Одоо бас тэр шийдвэрийг гаргах. Тийм болохоор л яг сэтгэлтэй гэх юм уу те яг хүмүүсийг тийм хүн санагдаас л гэж бодчих шүү дээ. Та одоо энэ шилжилтийн асуудлаа шийдсэн үү? Одоо яг Хорнгийн сонгуульд яг хуулийн хүрээнд оролцох нь одоо шилжиж болохгүй шүү дээ. Би сая сонгуулийн өмнө шилжээгүй зүр өөргөө дурчлахнаас гэрийнхэнтэйгээ ярилцаа. Манайх өөр дүүрэгт амьдарч байгаа гэсэн. За бүгдээрээ шилжээд явах юм. Яг тэгэхээр хуулийн хязгаарлалтууд хийж гисэн байсан. Сонгуулийн хугацаарууд өгөөд ирэхээр шилжих гэж оролдох юм бол одоо хууль хүч одоо сонгуулийн хянах ёстой төрийн байгууллагууд нэр бүхий байгууллагууд нь айн зарцаа байна. Тэгээ энэ хүн яг нөгөө нисч очоод өөр газар саналаа худалдах гэж ч гэдэм юм уу тийм эрсдлүүд бүгдийг хардаг байх гэж айгаад яг дахиад нөгөө дахиад байн болдог гэсэн. Чиний иргэн үртэлтийн айцтай болсон. Ер нь бол хаягийн шилжилт юм байсан гэсэн ер сонгуулиудаа олчиж оролцсон. Тэгээд тэр дундаа сүүлийн жилүүд бол сонгуулийн идэвх оролцоо дэрэс нь иргэд улс төрийн боловсролын чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа учраас өөрөө ороогүй гэж нэг ёсцоо үлдчихсэн тийм. Өөрөө ч саналаа өгөөгүй гэж болохгүй гэдэг үүднээс ч гэсэн бүр зорж ичдэг саналаа өгчээсэн. Гэхдээ сүүлийн энэ орон нутгийн сонгуулийн ялгаа давуу тал нь бас ийм медиа юм компани дэжтүүд бол маш сайн явж байгаа. Тэр энэ тэр дундаа бол бид нар улсын хурлын гишүүдээс дандаа нөгөө орон нутгад хийх ажлуудыг шаардаад байдаг. Энэ иргэд өөрөө бид нар сонгогчдод таалагдахын тулд угаасаа тэр орон нутгийн өрлөл орон нутгад шийдвэрлэх асуудал засгийн газрын хэрэг асуудлуудыг улсын хурлын гишүүд шийддэг юм шиг харагдаад дүрд орхоос өөр тийм аргагүй байдал бас сонгогчдод таалагдахын тулд дахид сонгогдохын тулд бид нар бидний сэтгэлийг л авах гэж байгаа. Улс төрийн амт юм чи. Тэгэхээр чиний нэг төсөл бүр аюу сонирхолтой бид нар одоо залуучуудын групп төр нийгмийн сүлжээн дээр сонгуулийн үеэр үзчихсэн нэг сонгуулийн музей гэдэг. Тэгээ оронгууд ингээд ийм вебсайт уу сонгуулийн музей гэдэг хоёр тайлбарчихт оронгууд ингээд үе үеийн сонгуулийн ингээд сурчилгаанаа. Тэгээд нэг амлалтууд. Тэгээд гайхамшигтай амлалтууд. Тэгээд тэр чинь үзгээр одоо юу гэдэг нэг 8 жилийн өмнөх юм аюу одоо 90 оны тэгээ одоо контент үзэж байгаа юм шиг сэтгэл төрөв байх. Тэгэхээр 8 жилийн өмнө ба шүү 2012 оноос. Энийг хийх санал яагаад хийх болсон юм бэ? Санаа нь бол нийлээ эрт гарсан гэсэн. 2015 онд. 5 жилийн өмнө. Тэгээд тухайн үед бол би музей үзэх аягүй сонирхолтой. Гадааш шалцсан музейг нь аль болох орон нутгийн судлаа авсан гэсэн заавал орон нутгийн жижиг музей авсан гэсэн хамаагүй. Тэгэхээр музейг нөгөө манайх бол нэг тийм аягүй уламжлал юм баригдмал байдлаар хараад байна. Уул нь бол тийм боловсролын байгууллага гэдгээр надад аягүй таалагддаг. Аягүй юм болж байгаа. Тэг яг л тэгж музей үзэж явж байгаа. Тэг тухайн үед нь бас яг энэ улс төртэй холбоотой асуудлуудыг аягүй бодож байгаа. Нэг тийм ажилттай холбоотой бодож таарч ирсэн чинь. Юу нэг яагаад улс төрийн сэдвүүдтэй музей байдаггүй байж болохгүй гэж тийм. Нэг тайлбар нь яг ингээд тэгэнгүүтээ танхимууд нь юу ажиллах байх вэ гэж ургуулчихвал тэгэхээр үл нэг тайлбар нь яг ингээд худлаа амлаж ирснүүд нь юу байсан юм. Анх бол нэг худлаа амлалтын танхим байсан. Тэгээд мөрийн хөтөлбөрүүдийн нэг тахин байршуулгын мөрийн хөтөлбөрийн тахин за ингээд гоё уран гоё ярьжсэнүүдийн нэг тахин байршуулгын уран үгийн тахин гэдэг. Оратороодын тахин. Ингээд гоё хөгжүүлж бодоод. Тэгээд тэрийгээ нэг хөтөлбөрөөр бид нар нөгөө намуудын мөрийн хөтөлбөрийг ингээд өмнөх залуучуудад юу амж чиглэжсэн юм гэдгийг ингээд шинжилгээ хийжсэн. Тэрнийг ингээд нэлээд материал бүрдсэн байсан учраас нэгтгээд сонгуулийн музей байгуулъя гэдээ нийтлэл болгочихсон. Тренд сэдвэр төр бол сонгуулийн амлалтын музейд үзмөр авч ийм ч л үгүй тийм ингээд гарчгийн өрчлөлт гарцсан систем гарч ирсэн. Тэгээ ер нь бол төрөмч гэсэн хэлж ирсэн. Улс төрчдийн мэдээллийг ингээд эргээд яга хариуцлага тооч чадхгүй юу гэсний мэдэхгүй байх гэвэл тэр мэдээллүүд яг уламжлалт хэлбэрээр хэлж байгаа. Нэг короны байран дээрээ цуглуулад дуулцдаг. Нэг цаансараар юм уу юм тараангаа тэргээ ярьдаг. Тэр төвчнөөс халааг учраас өнөөдөр залуучууд хэлтгүү олон нийтэр мэдээллийг аягүй хамсуу. Ягаад бич хэлэх юм бол нэг домен нэр бичээд альсгүй нэг пэйж руу ороод тэр гişүн юу гэсний өөрийнх нь яриагаар биш яг бодит байдлаар нь үнэлж болохгүй гэж тийм. Тэгэхээр бид нар энэ технологийн боломжуудыг яг энэ улс төрчдийг хянах
тэр ингэ ажил руу ингэ чиглүүлэх гэсэн. Тэгээд орон нутгийн сонгуульд дээр залуучууд өөрсдийн асуудлыг тусгуулж чадж байгаа болов уу? Харин тийм яг энэ асуулт. Хэцүү асуулт байна чи хариулъя. Энэ асуудал ингээ яг энэ төрөний хэлсэн шиг яг энэ циркл одоо асуудлыг сангад өгдөг. Анханасаа эхлээд болохоор залуус ингээд угаасаа сонголт за миний санал нэг хитээс нь маарэ тийм миний санал би саналаа өгсөн чи яалаа. Челленж хийхгүй өштэй гэж би өгсөн чи яалаа гэж боддөг. Тэгээд тэгэнгүүт залуучуудын оролцоо багангууд уст төрчөд за энэ залуучууд угаасаа саналаа өгдөг юм чинь миний юунд нэг нөлөөлөхгүй юм чи ингээд залуучуудын асуудлыг ерөөс авч хилддэг. Тэгээд саналаа хийх өгч байгаа группийн хүмүүст л ингээд зориуллал юм аа штэ. Тэгээд тэгээд эрэнгүүд залуучууд угааса бид нарт ингээд ерөөсөө нөлөөлтгөө ингээд бид нарт ингээд үйлчлдэггүй юм чи ингээд ингээд яг юм тойрог асуудал болоод байгаа л дээ. Тэгин тэгээд тэрийг өөрчлөхийн тулд тэгээд залуучуудыг саналаа өгч эхлүүлөө гэнэ. Тэгээд нэг нь оролцохгүй бол өөрчлөгдөхгүй гэж харж байна. Тэгээд залуучууд оролцохгүй байгаа гэдэг нь уулт төрчих залуучууд энэ таахгүй тэгээд ингээд. Яа тэгээд тийм сагддаг. Хатлаг уу? Миний ята. Ер нь айгүй бодоод үзэхээр сонирхол юм байлээ л дээ. Яаж залуучуудыг ойлгох уу гэдгээсээ эхлэхээр өөрсдийнх нь залуу байсан үеэс бас өөрчлөгдсөн. Яг уулт төрчих чинь яг 18 настай юм уу? 23 настай хүн дэвшгүй шүү дээ. Тэр бол айгүй хэцүү сонголт. Тэгээд тэр хүмүүс маань ойлгохыг ингээд өөрөө бас гэр дотор байгаа залуу хүмүүс их хэрэг ойлгодог байх гэдэг би гайхаад байгаа хөөе. Яг үстдэг бол тэд нарт яг одоо шилэл би одоо шинэ ярмагт амьдарч байгаа. Ярмагт тэнгууд хотын төвд тий хотын төвд амьдрахаар асуудал нь машинаас ахуулаад бүхлэгээс ахуулаад ингээд олон асуудал байдаг болохоор тийшээ арай зайтай ядан сагсны талбайтай гүйлтийн замтай газар руу яваад байгаа хөөе. Тэгэхээр иймэрхүү асуудлуудаа өөрсдөө хэр мэддэг бол яг зөв нэг сая сонгуулаар гарсан шүү дээ. Залуучууд бүгдээрээ нэг л юм дээр амар ихтэйсэн баг. Гүзээд хүмүүс сонгохгүй гэсэн шүү дээ. Би ч тэрийг хараагүй тийм үү? Гүзээд хүмүүс сонгохгүй гэдэг юм аягүй хэвсэн байхгүй юу? Өөрөө ингээд эрүүл мэндэ анхаарах байгаа юм чинь залуучууд эрүүл мэндэ анхаарах орчингийн ч гэсэн мэдгүй гэх. Хараасны сонголт дээр бас тэр сэдэв бас яригдхал байх. Өөрчлөлт гарах боломж бол манад байна. Та намын залуучууд болохоор оролцолтоо гэдэг. Тэ одоо ингээд систем одоо ингээм юм яриахаар бүтэн шүүмжлээ суугаад байна. Оролцолт намынхаа үүр хорооныхоо хамгийн баг шатнаас нь үүрэг дээрээ очиж үнэлгээ аваад тэгээд ингээд тэндээсээ баг урлаасаа дүүрэг рүү ороод дүүргээсээ намын баг урлал руу намын баг урлаасаа нэр дэвш хэрхэн аваад явбал та бүгд чөлөөтэй нээлттэй штэ гэж. Гэхдээ тэрний ард бас бидний мэдггүй юм бол асуух байдаг үү тэ. Тийм. Тэгэхээр шууд өөртөө ороод оролцооны би бүр хамгийн дээд түвшнийг яриад байж тээ бүр өөрөө уулс төрч бол гэдэг тэр тайдэд хэр нээлттэй ойлгомжтой санагддаг байна. Тийм амархан зүйлүүд бас бидэж биш тээ. Амархан байгаа нэг бүх зүйл нээлттэй шүү дээ. Шудрах шүү дээ. Дүрмийнхээ дагав шүү дээ. Энд чинь хамгийн гол нь дүрмтэй байсан бол залуучууд оглоно шүү дээ. Чинь нохоцтооны талбарлаа оруулж ирч тээ. Чинь ороол эргэлтээ гэдэг чинь амар 10 жил ороол хийцсэн юм. Ороол залууд ороод ирсэн гэдэг. Энэ ингээд нээлттэй гэдэг тийм нөгөөдөө нөгөө ковид гэдэг шиг энэ ч халдвар төвчөндээ яг адилхан орох юм бол чи тэнд дотор дандаа баг өмсөд яваад хямд боломж өөрөөр хэлбэл чи тэр халдварын аав нь яг дунд нь амжилтын төрийг гэх юм бол амар зүрлээ чи тэр халдварын авч хийж л тийм чи халдвар аавгүй чамаа гадуурхан самтай хамт байхгүй тийм тэр өөрөөр хэлбэл нэг биш гэдэг юм байна өөрөөр хэлбэл амар шавар шавхатай зам руу гүөх гэж аав чи тийм цэмгэр байхгүй гэдэг нь тодорхой очихос би угаас цаа шавар тутгалдаа тэгэл оройор өнцөлтгийгэл үүсэж байгаа бол орж болох үст юм хөцөл болж. А гэхдээ ингэхгүйгээр улс төрийн оролцоо байх шүү гэж яаш. Ингэхгүйгээр бид нар улс төрчдийг хандаг тэнд өөрөө орсноос илүү нөлөөл үзүүлж болох тийм салбар бол яг юм шанах, шаардах, ил тод байдлыг нэх тийм салбар. Одоо шийдэлэл нийгмийн иргэний нийгмийн байгууллагууд тий залуучуудын эвлэлэн нэгдсэн байгууллагууд тий Одоо сонгуулийн музей эдрэгэд хийгээд байгаа мандлын одоо бид нэр парламентийн гишүүдийг яг хийдэг ажлын нэгтэг болох чиглэлээр бас тийм төсөл санаач. Зөвхөн парламентийн гишүүн жишээлбэл улсын хурлын гишүүн лавг яг хэдэн хувь санаачилсан байна. Гишүүн лавгийн дэмцсэн 10 хувь, дэмжээгүй 12 хувь гэдэг нь тэрийг ингээд нэг доороос харах боломжтой тийм төслийг одоо манай лидинг баг болон манай байгууллагын хамтраа хэрэгжүүлэх гэдэг одоо тийм санаачилгаа явуулж байгаа. Тэгэхээр бид нар энэ хяналтыг бол хийж чадах юм бол заавал ингэж орохгүй гэсэн бас тийм оролцоо. Тэгвэл бас айгүй ингэ сөрөг юм бол шүү дээ. Дөрвөлээ залуучуудыг нам санал гэж хараад байгаа шиг залуучуудыг зөвхөн сонгуульд оролцож нэг удаа саналаа өгөөд
гэдгээр оролцоог нь хязгаарлаж бодож тийм төгөөмөл ойлголт байгаадах шиг байна л да. Өөрөөр яаж оролцох боломжтой гэж харж байна таад. Өөрөөр яаж хянах уу? Тэгээ дүүргийн төлөөлөгчөө яаж хянах? Юу нь хянах боломж байд юм уу? За иргэдийн танхим гээд хороо болгон дээр байгаа бах тэ. Би өөрийнхөө мэдж байгаа юмнуудаа л ингээл бодоод за би нэг ингэж оролцох бах таа л гэж бодоод одоо манай хорооны цаг дараг Facebook group тэ. Тэгэл энд явганы зам байхгүй байна. Ингээл тэнд хилцүүлэг өрнөл. Тэгэл хорон цаг дараг бидний өмнөс жоохон яваад байвал доорно гоо шүү. Тэ хөөг дээрээ. Тэг яг зөвхөн оролтонд орё гэхээр бас оролцоо жоо хязгаарлагдмал л байна. Та одоо энэ мандат өгөөд явуулсан хүнтэйгээ яаж хариуцлага тооцчих? Хариуцлага тооцмоор байна уу ирээдүйд? Тооцмоор байна. Тэгэд яг түрүү ярьсан шиг ер нь л мэддэггүй шүү дээ. Яг хайчхаа хорон дээр очиод уулзах юм уу? Хаана очиод уулзах юм? Өмнө нэг нэвтрүүлэг үзэж хахад ямарчсан саналаа явуулж болตก ийм асуудал байна гэд мэйлэр гэхээсээ илүү бүр яг цаасан дээр бичиж явуулж байгаад хөлөр хариулах хэрэгтэй байдаг байхаа тийм ер нь төрийн альч байгуул. Цаасаар бол илүү хариулдаг гэж сонссон. Мэйл бол жохон тийм байдаг юм шиг бэ. Одоо цахим үйлчлэгээ бас гаргаж байгаа юм байлээ. Төрийн үйлчлэгээ цахимжна гэж сонссон. Нийлэн тийм том портал гаргаж байгаа гэдэг мэдээлэл авсан. Тэгэхээр бидний оролцоо бас нэмэгдэх гээд байна шүү дээ. Одоо миний мэдэж байгаа My Check service гэдэг байдаг. Одоо энэ таршааны нэг онгорхой байна. Энд 380 тэгээ том цахилгааны их үсүр онгорхой байна. Хүүгд орчихгүй тэгээд ингээд тавихад засах хэвээр нөгөө цагдаагийн бас нөгөө дүрм зөрчөөд энэ тэгээ хүүхдийн тогломын талбар дээр машин тавьсан байна гэх. Иймэрхүү гоё цахим иргэдийн оролцоог хөнгөвчлсэн. Тэгэхээр би ингээд тэр хоронд нь очиод иргэн лав гэж бичээ яваад байвал бас нэлээд ажиллаа алдсан шүү дээ. Өөрөөр яаж хиймээр боломжууд энийг хэдэн жилийн өмнө бараг 5 жилийн өмнө нэг сонсч байсан Америкийн нэг вебсайт гарч ирсэн ингээд нэрийг одоо сандгав. Хүмүүс ингээд саналаа бичдэг гэд яамаар энэ чинь тэндэр инээтэй сандсан Justin Bieber-ийг Америкт ингээд дуулуулмааргүй байна гэдэг бүр ийм санал маань л яваа. Тэр нь хамгийн өндөр саналтай байсан. Тиймээхүү бүх юм ийм байвал тэнгэрч хамаагүй хүмүүс ядаж оролцоо нэмэгдэх бах тийм нэрэ. Гол нь ийм талбарууд бол тэнцөөхөн бол биш. Тэр чинь нөгөө засгийн газрын 11-11 төдөрсөн өргөтлөлт хамтал тэр юм шинжилгээ гэх юм судалгааны ажил хийжсэн. Тэгэхэд бол иргэний боловсрол гэдэг нь иргэн төртэй харьцах юм уу, албан шалтанд харьцаад юугаа авч болох гэдэг тэр нөгөө процесс ойлгох хэсэг чухал юм байна гэдэг бол иргэний боловсрол аюуж чухал хэсэг юм даа. Тэгэд яг түрүүний бидний ярьдаг шиг ингээд чөөм биш тийм талбарууд бол ингээд үүсчихсэн. Гол нь энэ нөгөө нийтийн хэрэглээс соёл болох тэр нь жоо орхигдсон байгаа юм уу гэж санагдаад. Тэгэхээр бол гарцаагүй цахим болох ёстой. Угсаа болж байгаа. Тэгэхээр бид нар тэрийг нөгөө хэрэгэлд зурхтай. Би жишээлх юм бол хин дэдэн машиныг бол торгуулж ирсэн. Торох ёстой. Яагаад тэгэхээр манайх бол энийг байх ёстой зүйлийг байсныхан төлөө тийм айгүй буруу гаргаад байдаг тийм. Бараг ингээд нэг нь юм амар буруу зүйл хийчихээд тэр буруу ань гэж хэлсэн нь ингээд муу юм шиг харагддаг. Тийм. Хогоо аваач гэхээр өөрөө загнуулчих чинь шүү дээ. Энийг бол айгүй зөрхтэйгээр тийм гоё сүрх хэрэгтэй тийм. Эмчэн яг гоё тийм одоо цагийн нөгөө иргэний зориг гэж хэлэх юм уу тийм зүйл байх хэрэгтэй. Одоо цагийн залуу хүний мөн чанар бол зөрхтэй байх шүү. Аа, би чиний санааг дуусцсан уу? Тийм, тэгээд одоо сошиал интернет дээр бол амар их тийм петишн явдаг болсон шүү дээ. Тийм. Төр засагт хүрэх юм бол 100 одоо 1000 санал ингээд юу гар өсөг цоглуулчихвал ингээд хүрэх гээд байна гэж. Тийм, дуучин номинжин ямааны асуудлаар дахиж сэтгэл бичүүлмээргүй байна ч гэдэг. Одоо сая бас нэг жишээ, том жишээ гэвэл нөгөө өр монголчууд нөгөө нэг монгол хэлээ авч үлдэх гээд тэрийгээ нөгөө White House-ийн югаараас нөгөө нэг хүрэх гээд бас 100,000 санал цоглуулад байсан шүү дээ. Тэр мөрөнд бас монголчуудаас нэлээд төвтэй оролцоо, сошиал медиагаар урайлаад байсан. Тэгээд тэр мэдчлэг өгөн тэр бол бас амир амархан штэ зүгээр нэрээ ягаал нэмээ бичээл ярьчихсан тэгэл тэр чинь тийш нэгээ өргөл гаргах уу тий олон өргөл одоо цахим штэ тий тэгэхээр манайд байгаа ерөөс хамгийн том алдаа бол улс төр гэж сонгуулаар төсөлд аа тэгээд улс төрийн боловсрол олох хөтөлбөрүүд нь ч гэсэн сонгуулаас нэг сарын өмнө эхэлдэг хамгийн ингээд мөнгөтэй төрхтэй төсөлтэй ажиллаж яг хийж байгаа юм сан гэхдээ тэгэхээр тэр үл өөрөө юу вэ ноо бара бүтээгтүүний нэг маркетингийн төвшинлэлээс биш сар сурчлагын төвшинд хараад байж байгаа тийм 7 хоногийн. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол би тэр хүн мандат өгөө те эрхээ шилжүүлж авахгүй өөрөөр би тэнд бүх асуудлыг шийдэж чадахгүй учраас миний өмнөөс бидний өмнөөс чи энэ тэнд асуудлыг хилцээ зүгээр шийдэрэй гэд мандат өгөөд явуулсан бол чи юу хийж байгаа гэдгийг хянах хэрэгтэй байхгүй. Тэр орд сорхигц. Тэгээ энэ бол монголчууд байдаг сэтгэлгээний оо ментал гэж хэлж болох менталити гэж хэлж болох зүйлүүд даатгах тул би чам ингээд татглаа шүү дээ. Би сайн байвал чи сайн, муу байвал чи юм уу? Татгц. Хариуцлага тооцвол тэр нь өөрт нь ямарч хариуцлага. Тэр нөгөө гинүү орцоод явах хэрэгтэй шүү дээ ингээд тий.
гимгүү ардууд тэл ингээ гимгүү ардын дүрд ингээ байх аягүй дуртай. Гэтэл бол чи хүнд мандат өгч тэрийг хянахгүй байгаа бол чи гимгүү биш байхгүй. Тэр өөрөө л хамгийн чухал зүйл оролцогчхгүй тэ хуулиар бол. Тэг бас гин одоо тийм бас муухай хүмүүс үгүй ш. Би сайн хүн сонгочихвол ингээ тэр маань айдал өөрөө л хүчтэй өдөртөгч гоё өдөртөгчтэй зөв хүн сонгочихвол асуудалгүй юм шиг санагд. Гэтэл бид нар улс төрчдөд итгэх ёстой юм биш үү? Бид нар улс төрчдгийг яг хөө итгэж болно. Гэхдээ улс төрчдгийг хянах ёстой. Ажиллах гэсэн итгэх ёстой гэхээс илүү хянах ёстой, шаардах ёстой. Тэг ингээд ч хариуцлага тооцох. Тэгэхгүйгээр энэ хоёрын алгасаар хариуцлага тооцохор чи ерөөсөө сонгуулийн өмнөх тэр сарын л үйл явцулчихдаг. Аа. За баярлалаа. Хяналтын тэр системийн нэг масаж. Хяналтын тэр системийн тодорхойгоо байгаа яаж юм хандахгүй мандатаа өгөх нь л нөө саялгаар зар сурталгын амигаар өгөрөө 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 гэдэг. Одоо хянараа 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 гэдэг нь яг хин их тест. Гой яриад ичвэл болно шүү дээ. Гой жишээ санаал. Айгу гой яриа болчих гэдэг нь ингэ хэлгээд. Гэхдээ би нэг хоёр хандлага дээр ингээ анхаарч хэсэгээ хоёр шинэ. Нэг нь болохоор нөгөө сайн хэрэгэлэр гэж манайхан. Хүүсийн хувьд ялаачаа биш шүү. Одоо сайн юмч гэж хэлж болно. Гэхдээ ингээд сайн ир гэдэг шиг тийм сайн хүний тухай бол энэ ойлголт өнөөдрийг хүртэл 100 гаруй жилийн өмнө шүү. Тэрний үгээр баян баячуудаас адуугийн дочцоод гимгүү ядуу ардууд тарааж өгдөг тухай. Гимгүү ардын тухай түр ярьсан шүү. Тарааж өгчээ юу сайн юм шүү. Энэ нь өнөөдөр хүртэл яаж болоод байна гэхээр тэр хүн төсвийн мөнгөө сулгаа яадаг байгаа намаагүй. Гэхдээ давж байгаа залуучуудаа мөнгө хуваадаг хүн ч юм уу. Булгай мөнгөө хуваадаг бол нүмчгтэй ч гэж шүү. Тэ сайн штэ юу штэ мучиг штэ гэж. Тэр бол байж болохгүй амар тэнэг болж байна. Гэтэл өнөөдөр яг сайн ир гэдэг юм уу, сайн юм гэдэг юм уу, тэр сайн жинхэнэ 100 жилийн өмнөх тэр ойлголт бол өөрөө сөөр ойлголт нь эрт мэдлэлтэй хүмүүсийн үүдээс тэмцдэг гэдэг л тэр ойлголт нь өнөөдөр яг энэ иргэний хамлтай айхгүйгээр ил тод байдлыг ичдэг, мэдээллийг ихтдэг тийм хүмүүс бол нэгдүгээр байх штэ гэдэг ингээл хэлмээр санаг. Хоёрдугаарт нь бол социологийн гэх юм уу те нийгмийн нийгэм судлалын үүднээс ингээд хараад нэг дүгнэлт хэлмээр санагдана юм гэхээр өнөөдөр бидний ингээд Монголын нийгмийг улам задралд оруулах тийм мессежүүдийн сонгуулийн кампайнуудтай хамт ингээд яваад байгаа. Тэрний үгээр ахмадууд бол ийм, залуучууд бол ийм гэдэг юм уу те. Хуваах тийм нийгэм зэт бол тийм гэдэг юм уу. Нийгэм зэт гэдэг бол одоо шинэ жилийн баяр шиг сүлдээ маркетингийн арга хэрэгсэл болоод үнсэн сэдвээс бүр хэтрхий холдуулаад байна. Энд яг технологи төр суурилсан нийгмийн үе болгонд юм ялгаа өөрчлөлт байсан ч гэсэн жирийн зэрэг бол технологи дээр суурилсан ингээ ялгаатай байдлууд нь түлхүү ингээ суурилсан гэж би бодлоо даа. Тэрнээс биш энэ чинь хүний тусдаа төрөл зүйл ерөөсөө биш байхгүй. Жирийн зэрэгтгий залуу үе нь одоо нат амьдш одоо манай хүүхдүүд тий бүр дараагүй л байна. Тэгэхээр бол аав ээж эмээ өвөө гэд бид нар тусдаа ингээ айгүй том ахмадууд залуучуудын нэрийн бүлэг шиг ярьж байгаа боловч яг нэг гэрүүл дээр байгаа гэж юм чинь миний аав ээжийн тухай, миний эмээ өвөөгийн тухай, миний хүүхдийн тухай яг л нэг гэрүүлийн асуудал. Тэгэхээр нийгэм хит талцуулсан биш хит холбоосон биш энэ ойлголтуудыг бид нэг нэгтгэж бас харж явах шаардлагатай байгаа. Тэгэхгүй бол нийлх тийм дайсгэнсэн, халуулсан тийм байдал төрхий гэдэг нь бас. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр хэд төсөгчний албаны дримслийн маань 3 дахь блог хилцүүлэг маань өндөрлөө. Тэгэхээр цаг цагаар гарч ирж оролцсонд баярлалаа. Оролцоогоо бид нэр яаж нэмэгдүүлж болох вэ? Яаж нийгмийн илүү их хариуцлагатай болгож болох вэ гэдэг талаар та бүхэнд маань шин санаа төрж тавм илүү оролцох болтугай гэж найдаж байна. Тэгээ цаг гаргаж ирсэн та бүхэнд таад гурлаа баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.